Өгжлийн түүчээ эрдэминчүүд. Мянгусын 178 оны 12 дугаар сарын 14-нд анхны баяжимлан гаргаснаар 20 дугаар зууны Монгол улсын хамгийн том бүтээн байгуулт болох Эрдэт үйлдвэрийн түүх эхэлсэн төдийгүй уулуур хадагсан эж бүрэн дэл бүтц бүхий Эрдэнэт хотыг цогцсоор нь бүтээн босгосон нь уулуурхайн томоохон төслийн сонгодог завгар болсон юм. Зууны манлай бүтээн байгуулт Эрдэнэт үйлдвэр нь Эрдэнтийн уваа ордын хүдрээс 23-25% зэсийн агуулаг бүхий баяжимлыг үйлдвэрлэн гаргадаг билээ. 1990 оноос Монгол оронд нийгмийн тогтолцоо солигдож, Эрдэнэт үйлдвэрийн ерөнхий захирал Монгол хүн болсноор Монгол инженерийн ажилтнуудын идэвх санаачлаг элтэс эргэж, бүтээгдэхүүнээ түүхийгээр нь биш боловсруулж, эдсийн бүтээгдэхүүн үйлдвэрлэгсэн, цэвэр зэс гаргасан гэх хүсэл мөрөөдлийн салхи сэвэлзэж, цэвэр зэс үйлдвэрлэх хэд хэдэн хувилбар яригдж эхэлсэн байдаг. Ингээд тухайн үед Эрдэнэт үйлдвэрийн ерөнхий захирлаар ажиллаж байсан шинжлэх ухааны доктор Улсын хурлын гишүүн асан утган билгийн санаачилсан хүний нөөцөн бэлдэх зорилгоор 3 инженерийн Америк нэгдсэн улсад сурахаар явуулсан байна. Тэнд суралцж байхдаа инженер Дамдынжив, Америк нэгдсэн улсын RCM компаний захирал Ричард Чарльз Морристэй танилцаж, түүгээр зөөчлүүлэн эсэлдсэн хүдрээс уусхан баяжуулах аргаар цэвэр металл гаргаж явдаг үйлдвэрийг үзсэн байна. Улмаар Ричард Чарльз Морристэйг утган билэгтэй танилцуулсан нь Эрдминийг байгуулах ажлын эхлэл байлаа. Иинхүү гэрээ хийгдэж, монголчуудын нэгэн мөрөөдөл бийлэх болсон өдөр бол 1997 оны 2 дугаар сарын 13-ны өдөр байлаа. Тэр олон төсөл биднэрт байсан л да. Өхөрд натрийн төсөл, молибден шатаах үйлдвэрийн төсөл, тэгээд эрдминий төсөл, ингээвийн 3 төсөл дээр би хариуцж ажиллаж байсан. Тэгтэл 94 оны одоо 1 сарын сүүлээр Москвад одоо орол олон намайг дагуулаа явсан. Олон инженерүүд явсан. Тэгээ Эрдэнэт Москвад одоо анх манай Эрдэнэт үйлдвэрийн гэрээг зураад хэлжсэн байх шүү дээ. Тэгээд отгон билег захирал. За энийг чи үйлдвэр болгоно шүү гэд надад тэр гэрээг өгөөд гардуулж өгчээсэн. Энэ Эрдэнэт үйлдвэрийн тохиолдлон дээр анх ажиллаж хаягдлаа болгоос одоо зэс алга завшуулдаг аргад тушалтыг тавьж амжилттай болоод энэ үйлдвэрийг байгуулсан. 1996 оны 8 сард Эрдэнэ компанид хэлтэдэд ДЛП халагчаар ажиллаж эхэлсэн. 95 оны 3 сарын 8-нд анх ажилт авч ирсэн юм. Хэлээс шүтдээ тэгээд цог явсаагаал бүтэн жилийн дараа хулаа тэгээд хүмүүс нэрэл жилийн дараа тэгээд ажил нь эхэлсэн дээ. Одоо цэвэр зэшийг яаж үйлдвэрлэж болдгийг анхудаа Монголд гаргаад ингээд явж байна. Анхны үйлчлэгчээр Эрдэнэ Чимэг ажиллаж байсан. Аа тэгээд Зина, Зоя гэд Зоя гэд эрхлэгч, ахын байрны эрхлэгч, отгон жаргал Баярма гэд одоо өснө туул туул гэд намайг орж ирэхэд иймэрхүү ийм ажилчид одоо ажиллаж ирсэн. Хэдийгээр Эрдминийхэн анхны засгийн үйлдвэрж эхэлсэн ч халуун дулаан гуур амьсгал зориулагдсан энэ технологи үүтэн сөрөн Монгол орны цаг уурт тохирохгүй бэрхшээлүүд үүсч эхэллээ. Иймхүү үйлдвэрийн ирээдүйд бүрхэг болж эхэлсэн тул үйлдвэр барих, ажиллаулж эхлэх үед Монгол ажилчид зааж сургаж байсан гадаад мэргэжилтнүүд ч буцацгаас юм. Шавар тулсан шарын эзэн Монгол инженерийн ажилтнууд одоо хэн болохыг харуулхаас үлдлээ. 2000 оны 10 дугаар сар Эрдэнэт үйлдвэр хувьсал компани ерөнхий захирлаар шинээр томилогдож ирсэн Наранхүү үйлдвэрийн хаягдал овоолгыг ашиглахыг зөвшөөрснөөр Эрдминий үйл ажиллагаа сэргэж эхэллээ. Жигмдэ манайхан ерөнхий чиг хандлагын гадаадын зарим мэрэгжлтнүүдээ суралцаж, өөрсдөө судалж, туршиж, суранган ажиллаж, ажиллангаа сурсаар Монгол донд төдийгүй Төв Азад анхудаа өвдийн хүйтэн, хаврын хуйсагнуур, намрын цочир хүтрэлтэй эрс төс уур амьсгалтай оронд гидрометаллургийн аргаар катодын зэс үйлдвэрлэхэд суралцаж, эзэмшиж, хэрэгжүүлсэн гавьяатай юм. Австрал болон гадаадын мэрэгчлэгчнүүд манай хүйтэн цагаагаар
үнгээр ажиллаж чадахгүй ингээ орхиод бид эдийг орхиод явж исэн тухайн үеийн өдрлгүүдгаан шийдвэр болон технологи дээр ажиллаж исэн хүмүүс тухайн үед Монгол уур ухаан одоо Монгол хүний чадамжийг харуулж энийг эрсдэлт зуур амьсгалд нутгшуулад өдөгө 27-8 жил болсон байна. Үйлдвэр маань нэг жил ирээний ажиллаад тэгээд нөгөө өвөл болоод өвлийн өвөл бэрхшээлүүд үүсч эхэлсэн. Ямар бэрхшээл вэ гэхэлэр 100 тийм халуун орнд байдаг технологи маань өвлийн эрсдэлтээс манай Монгол орны нөхцөлд ирээд бид нэр тослохгүй байсан учраас нөгөө уус мэл баруучлагч гэдэг зүйлээ тэр чигээр нь тавьж байгаад тухайн оволго төр мөсдөлтүүд үүсээд уус мэлийн баланс гэж зүйл алдагдаж эхэлсэн. А тэрний дараанаас бас хамгийн том бэрхшээл үүссэн маань шимт уус мэлийн маань агуулга эрс багассан. Бүр манай тээзүүгээр 168 грамм литртэй байх хэвээр тээзүү маань тэгжээч бид нэр 2500-аас 3000 тонн зэсийн үйлдвэрлэх хүчин чадалтай байх тээзүү маань 0.4 грамм литр лө уртл онж иржсэн. Тэр үед гадаад мэрэгчлэгчдүүд маань бүгд буццаасан. За Америкчуудтайгаа нэг жил гарan 2 жил үйтэй ажиллаад Америкчууд маань буцсан. Ингээ бид нэр монголчууд монгол инженери техникийн ажилчид бид өөрсдөө үлдээд 97 оноос маш 2000 хүртэл энэ технологиг нутагшлуулах гэж туршлага хөрөнгөлүүлж ингэж ирж үйлдвэрээ бий болгосон. Одоо Монголын катод үндэсний анхны үйлдвэр болоод өнөөдөр хүртэл сайхан хэвээжигд ажиллаж байна. 2003 оноос эхлэн технологи маань Монгол орнд бүрэн нутагшиж үйлдвэр маань төслийн хүчин чадлаараа тогтвортой ашигтай ажиллаж эхэллээ. Эрдмийн хувьцаат компани үйлдвэрлэж буй гадуудын зэс нь MNS 4501-ийг харьцах нь 97 стандартын шаардлагад нийцсэн 99999% цэвэршилттэй байдаг нь Лондонгийн металлийн биржийн А зэрэглэлийн шалгуурыг хангадаг юм. Эрдмийн компани та манай компани 1997 оноос хойш гэрээгээр ажиллаж Эрдмийн компани гаргасан зэс 1997 оноос хойш олон улсын давтсан дээр Лондонгийн металлийн биржийн өнгөт металлийн үндэгэн дээр А зэрэглэл багтах 99 түүнээс дээш сорцтой, дээш хувийн сорцтой 5-9-тэй 6 ашиг сорцтой цэвэр зэс үйлдвэрлэдэг хамт олон байгаа маа. Монгол Улсын Засгийн газраас 2005 оны жижиг дунд бизнесийг дэмжих чиглэл болгон зарласан. Энэ нь Эрдмийнийг Монголын засгийн газар дэмжинэ гэсэн үг байлаа. Чухмал энэ онд Эрдмийн хувьцаат компанийн зэс утасны үйлдвэрээ байгуулж эхэлсэн юм. Өөрсдийн үйлдвэрсэн катодын зэсийг хайлуулж, анхны туршилтын бүтээгдэхүүн болох 8 мм голчтой зэс татангийг 2005 оны 5 дугаар сарын 5-нд цовж гаргалаа. Үүнээс хойш өргөжнө тэлж 2008 оноос хойш Герман улсын Тайван улсуудын нарийнсгэн уйраах, эерэх, бүрх машин, техник технологиг ашиглаж одоогийн байдлаар 53 төрлийн цахилгаан монтажны кабель, 2012 оноос ахуй хэрэглээний уртсгч залгуур, 2019 оноос цахилгаан хуваарлах шийд төгсрэлтийн монтажлах 9 төрлийн шин төлөвлөж эхлээд байна. За манай Эрдмийн компани катодын үйлдвэрлэх үйлдвэрлэл бол 1997 оны 2 сарын 13-нд анх нээлттэйгээд жилдээ 2500 тонн катодын үйлдвэрлэх төслийн хүчин чадалтай анх байгуулагдж ирсэн. Түүнээс хойш одоо ингээ 25 жилийн хугацаанд нийтдээ 55,000 гаруй тонн толооногийн металлын мэрж А зэрэглэлд нийцгүүц 99999 зэвэршлтэй зэсийг одоо Монгол улсад анх удаа гидро металлург аргаар үйлдвэрлэж ирсэн. Түүнээс хадна 2005 оны 5 сарын 17-нд манай зэс утасны үйлдвэр маань нээлттэй ирсэн байгаа. Манай зэс утасны үйлдвэр бол жилдээ нэг 2000 тонн катодын зэсийг хайлуулаад зэс цөмөл бүтээгдэхүүн үйлдвэрлэх хүчин чадалтай байна. Түүнээс хойш хотоо өдийн хүртэлх хугацаанд бол нийтдээ 60 гаруй төрлийн одоо бүтээгдэхүүн үйлдвэрлэж байгаа. Энэ нь бол дотоод нэг үндсэндээ бол PVC бүрээстэй хатуу болон зөөлөн утас. За мөн дээр нь зэс тууз. За дээр нь нөгөө хэрэглэгчийн гал шууд хөрхөөц. Урц цахилгааны урцх залгуурыг бас үйлдвэрлэж эхэлсэн. Тэгээд ингээд дээрх хугацаанд ингээд 25-26 жилийн хугацаанд ингээд Эрдмийн компани байгуулагдаад төдий хүртэл ажилласнаар одоо нэг дараах 3 одоо үр өсөх та зүйл буюу одоо эх орон улс нийгэмд одоо сайн зүйл хийсэн байна гэж би одоо боддгийн.
нэгдүгээрт нь бол Монгол улстай уулуурхан хаягдлт түүхийдээс одоо Монгол инженерийн, Монгол ажилчны мэдлэг оюун шингэсэн нэмэн өртөх шингэсэн эцсийн бүтээгдэхүүн үйлдвэрлэсэн цөөхөн компаниуд нэг нь бол манай компани байгаа. Хоёрт нь бол Хүйтэн Сэрүүн уур амьсгалт буюу одоо Монгол орны нөхцөл гидро металлургийн личинг SXEW гэдэг технологиг анх нутгшуулаад үдийн хүртэл одоо авч явж байгаа. Манай компаниас одоо үргэлжлээд одоо Эрдэнтений овоо орд газрыг дараад 3-4 одоо зэсийн гидро металлургийн төслүүд хэрэгжиж байна. Энд нь бол одоо манайх бол түүчээ болоод анхдагч нь болоод ингээд явж байгаа энэ компани байгаа. За түүнээс гадна одоо зэсийн гидро металлургийн болон зэс босруулах кабель утас бүтээгдэхүүн үйлдвэрлэх чиглэлээр олон мэрэгжилтэй болсон хүч инженер технологиг бэлтэж явснараа бол манай компани одоо улс нийгэм тэгээд ард түмнийхээ хүндлээс үүргээ биелүүлж байгаа тийм аяа байгуулсан гэж би боддог. Компани удирдлагын тогтолцооны хувьд хэрэглэгчдийн хэрэгцээ шаардлагад нийцсэн чанартай бүтээгдэхүүн үйлдвэрлэх шаардлагатай стандарт ирэм хэмжээг өөрийн үйл ажиллагаандаа нэвтрүүлж баталгаажуулснаар ISO 9001-ийг харьцан 2008 гэрчлэгийг олж явсан орон нутгийн даан төдийгүй улс орныхаа хэмжээнд чанарын удирдлагын тогтолцоог нэвтрүүлсэн анхны байгууллагуудын нэг байсан бол 2020 онд бүтээгдэхүүний чанар худалдаа үйлдвэрлэлийг хөгжүүлэх аюулгүй байдлыг хангах өрсөлдөгч чадрыг дээшлүүлэх зорилтын хүрээнд чанарын удирдлагын тогтолцоог ISO 9001-ийг харьцан 2015 байгаль орчны удирдлагын тогтолцооны ISO 14001 хөдөлмөрийн аюулгүй байдлыг эрүүлэх хүн тогтолцооны ISO 45001 стандартыг үйл ажиллагаандаа нэвтрүүлээд байна. Одоогоор 110 гаруй ажилтнаа 100 монголчууд ажилдгаар онцлогтой. Монгол улсад уулуурхан салбар тэр дундаа гидро металлургийн чиглэлээр боловсон хүчний хомсдолтой байдаг. Манай компанид болохоор ажлын байранд нь практик суурилсан боловсруучиг бэлтгээр илүү онцлогтой. Манай компаниас төрж гарсан технологи, инженерийн ажилчид дараа дараагийн ижил төстэй үйл ажиллагаа явуулж байгаа дүү компаниудыг барьж байгуулах гар бие оролцсон. Өнөөдрийг хүртэл технологийн авч явж байгаа нь бид нэр бахархлаа. Манай компанийн хувьд удирдлагын тогтолцоог сайжруулах илүү чадвартай боловсруучиг бэлтгэх зорилгоор дэлхийн шигт нийцсэн ISO 9001, ISO 14001, ISO 45001-ийг нэвтрүүлэн ажиллаж байна. Манайх MOSFET гэж аудитын байгууллагаар баталгаа хэлбэлэн Монгол улсын стандартыг нэвтрүүлсэн сертификат авлаа авсан байгаа. Одоо холбооны бүгд найрамд Герман улсад стандарт гадаа олон улсын стандарт авахаар материалаа хөрвүүлсэн судлагдаж байна. Эрдмийн компани одоогоор 120 гаруй Монгол ажиллагсдаагаар үйл ажиллагаагаа явуулж байна. Ажиллагсдын ахуй амьдрал, эрүүл мэнд болон бусад нийгмийн асуудлыг шийдэх, тэдний аюулгүй ажиллах нөхцөлийг хангах бүхий л ажлуудыг захиргаа, үйлдвэрчний эвлэлийн хооронд байгуулсан хамтын гэрээгээр зохицуулдаг. Эрдмийн компани хамтын гэрээ 2019 оны уулуурхан салбарын шилдэг гэрээгээр шалгарч, бусад аж ахуйн нэгж байгууллагуудад жишиг болж байсан юм. Эрдэнэ үйлдвэрийн үйлдвэрчний эвлэлийн хорооны хувьд бол 2005 онд тухайн ерөнхий захирал байсан Дамжинжов захирлын санаачлагаар үсгэн байгуулагдсан анх. За тэгээ анхны хорон даргаар ЭЛЖ мастерсан лавгсрын гэж юм ажиллаж исэн. За дараа нь Баяр сайхан, Боён тогтох, Бат сайхан нарын дарга төрөлөгч нар үйл ажиллагаа явуулж хагаад 2019 оноос миний бие үйлдвэрч нарын даргаар ажиллаж байна. За үйлдвэрчний үйл хорон маань нийт гişүүд ажилчдынхаа хөдөлмөрлөх эрхийг холбогдох хууль, дүрм журмын хүрээнд хамгаалах. За ажилчдынхаа нийгмийн асуудлыг зохицуулах, нийгмийн хамгааллын асуудлыг зохицуулах, шийдвэрлэх, за мөн ажилчдын аюулгүй эрүүл орчинд ажиллах нөхцөлийг бүрдүүлэх, за мөн хамт олны эв нэгдлийг бүрдүүлэх, за компани дотоод болон гадаад одоо зохион байгуулагдж байгаа ямар нэгэн арга хэмжээг захиргааны талтай хамтран одоо зохион байгуулж оролцох гэсэн юм үндсэн чиг зорилгоо хүрээнд ажилладаг байгаа. За мөн зөвхөн одоо Эрдэнэнд ажиллаж байгаа ажилчид гэлтгүй компанид ажиллаж байгаад гавьяаныхаа амралтанд гарсан ахмадуудад бас чиглэсэн олон ажлууд хийдэг. Нийгмийн асуудлыг шийдвэрлэх, тэтгэр тэтгэмж олгох, за эмчилгээ сувилганы тал дээр ч гэсэн одоо олон одоо тусламж үзүүлдэг байгаа. Үдшийн ороо захиргааны хооронд 2 жилийн хугацаатай хамтын гэрээ байгуулж ажилладаг байгаа.
За энэ хамтын гэрээнийхээ хүрээнд бид нар одоо нийт ажилчдынхаа нийгмийн асуудлыг дэмжих тал дээр олон арга хэмжээ зохион байгуулсан. За тэгээ манай одоо энэ хамтын гэрээ бол 2019 онд эрчим хүчгийн олог уулархан салбарын шилдэг жишг гэрээгээр шалгарч байсан. За энэ хамтын гэрээний одоо заалтуудаас дурдах юм бол одоо бид нарын ажилчдаа үйл төрийнхөө цэвэр ашигаас тодорхой хувийг жил болгоо олгодог байгаа. За мөн одоо амралтын дээр нэмчилгээ суулгаа эрүүл мэндэд сайжруулах тал дээр мөнгөнд тусламж үзүүлдэг байгаа. За мөн орон сууцчлуулах хөтөлбөр батлаад одоогоор 40 гаруй хүнд одоо орон байрны нөхцлөө сайжруулах байранд орохт нөрчлөгөө мөнгө олгодог болсон байгаа. За компанид ажиллаж байгаа ажилчдын нэг хүүхдийг одоо дотоодын болон гадаадын ихтэй сургуульд суралцахад төлбөрийн компани бүрэн даадаг байгаа. Гэх мэтлэн олон одоо заалтууд байдаг. Манай хамт олон эх орны хаан баялагийг бүрэн боловсруулж эцсийн бүтээгдэхүүн үйлдвэрлэж байгаа бөгөөд Монгол хүн хийж бүтээж чаддгийг харуулсан олон арван компаниудын нэг болж Монгол хүний үнэлэмжийг нэмэгдүүлэхэд өөрийн хувь нэмрээ оруулж ирсэндээ сэтгэл хангалуун бахархал дүүрэн байдаг. За өнөөдөр ингээд төрийн дээд хотын шагналын автан гоц содонгаар шагналсан төрийн баяртай байна. Энэ маань энэ шагналууд манай хамт олны шагнал юм аа. Тэгээд энэ компанитайгаа хувьцаа яагаад холбосонтой маш их баяртай байдаг. Ягаад гэвэл энэ манай Эрдэнэ компани ер нь Монголд бол нэг номер үлдэр гэж би өөрийгөө бодож тэндээ ажиллаж байгаа ажилчдад бүгд бахархаж явд юм аа. Тэг өнөөдөр одоо энэ 27 жилийн үлдэрийг одоо үнэлээд шагнал авсандаа баяртай байна. Тэгээд өнөөдөр үлдэрийн 25 жилийн болж байгаа энэ өдөр миний энэ хөлмөрийг төр засгаас үнэлж алтан гад содонгор шагнагч байгаадаа баяртай байна. Та нарынхаа энэ сайхан үйлдвэрийнхаа хүч буянд би өнөөдөр бас хүсэл мөрөөдлөөн биелүүлээд маш том амжилтанд хүрч энэ сайхан шагналын эзэн болсондоо баяртай байна. Яагаад сонгох болсон бэ гэхээр нэгдүгээрт ажилчдаа маш хэлтэй сайн засаглалтай компани гэж боддог. Хоёрдугаар талаараа маш олон залуучуудтай 25 жилийн ариун их туршлагатай компани учраас ихний компанийг сонгосон байгаа. Монголын хамгийн анхны катодын засийн үйлдвэр тэгээд мөн бас эцсийн бүтээгдэхүүн нэмүүртэг шингэсэн бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг тэм үйлдвэрт одоо ажиллаж байгаа та үнэхээр их бахархалтай байдаг аа. Манай аав Эрдэнэ компани анхдагч Бацаахан гэдэг хүн байдаг. 23 жил мастер, ээлж мастер байсан. Манай ээж Жаминжуугийн Зэна гэд нэрөө өгдөг. Хойлоо анхдагч, би анхдагчийн хүүхэд. Тэгээд Эрдэнэ компанид нийт 5 жил ажиллаж байна. Тэвсэ хаан толонтойгоо баггүй хугацаа болох 8-9 жилийн гар нийлэн ажиллаж улсынхаа хөгжил цэцгэлтэнд тодорхой хэмжээний хувийн нэмрээ оруулад ажиллаж байгаадаа маш их баяртай байна. Манай аав 60-тай гэж 1997 оноос хойш өдөөг хүртэл бас хамт ажилладаг. Ерөнхийдөө бол аавтайгаа хамт ажиллах сайхан байдаг. Нийт эрдэмтчүүд 25 жилийн мэндийг хүргье. Эрдмийн хязгаарлагдмал хувьцаат компани нь худалдаа ажилтны танхим, Монголын металлургийн холбоо, уулархан үндэсний ассоциац, ашигтан малтмал баяжуулагчдын холбоо, төмөрлөг, машин үйлдвэрлэгчдийн холбоодын гишүүн бөгөөд дотоод гадаадын зах зээл дээр хамтран ажиллах, үйлдвэрлэлийн бодлого менежментийг сайжруулах тал дээр мэрэгжлийн холбоод болон бусад олон байгууллагуудтай хамтран ажиллаж байна. 2005 оноос хойш жил бүр улсын болон орон нутгийн төсөвт оруулж буй татвар төлөлтөөр найдвартай татвар төлдөгч шилдэг 100 аж ахуйн нэгжийн нэг болж эх орныхан эдийн засагт томоохон хувь нэмэр оруулж буй гавьяатай үйлдвэр юм. Тэрте 1997 оны 2 сарын 13-ны өдөр Эрдмийн үйлдвэр маань Монгол улсад төдийгүй АС төвдөө анх удаа гидрометаллургийн технологиор катодын цэвэр зэс үйлдвэрлэж эхлээд 25 жил болжээ. Энэ нь бол
Монгол улсын уул уурхайн салбарт нэгэн тод өнгийг, хуудсыг шинээр нэмсэн гэж ойлгодог. 25 жилийн хугацаанд Эрдмийн үйлдвэр маань 7 төрлийн татвараар дамжуулан Монгол улсын сан хөврөгт 130 орчим тэрбум төгрөгийн татвар хураамжийг төлсөн. Нөр их олдтой амжилттайгаар 25 жилийнхаа ойтой золгож байна. Нэмэн өртөг шингэсэн эцсийн бүтээгдэхүүн 57-8 төрлийн цахилгаан монтажны утас, за 8 төрлийн уртсгагч залгуур, за мөн цахилгааны шин одоо зис тууд зэрэг бүтээгдэхүүн нэмэн өртөг шингэсэн бүтээгдэхүүн үйлдвэрлэж Монгол улсынхаа зах зээлд гаргасан ийм амжилт бүтээлээр 25 жилийнхаа ойтой золгож байна. Тус үйлдвэр маань хэдийгээр Монгол Америкийн хамтарсан үйлдвэр боловч өнөөдөр 100% Монгол инженер техникийн ажилтнууд маань халуун орны технологид одоо халуун орны нөхцөлд таарсан технологиг Монгол улсын эрсдэс уур амьсгалтай нөхцөл тохируулан утгачлуулан 25 жилийн нүрийг үзэж мөн араасаа хэд хэдэн дүү компаниг төрөн гарахад онцгой хувь нэмэр оруулсан байна. Монгол улсад уул уурхайн салбар үүсч хөгжсөний 100 жилийн тэр дундаа Эрдмийн компани үүсч хөгжсөний 25 жилийн түүх дайн баярыг тохиолдуулан компани хувьцаа эзэмшигч нарынхаа болон хувийнхаа зүгээс үе үеийн ахмадууд одоо ажиллаж байгаа нийт ажилчин болон за мөн тус үйлдвэрийг үүсгэн байгуулахад онцгой гавья байгуулсан анхны захирал ажилтнуудын гавьяд ажилтан Дамданжов, за мөн дараагийн захирал Баатар Нартай болон нийт харилцагч байгууллагууд, за мөн Эрдэнэ Төлөвлөрийн уурхайчин хамт олон, за үйлдвэрийнхаа нийт уурхайчин баялаг бүтээгч хамт олондоо 25 жилийн ан халуун баярын мэндийг дэвшүүлж эрүүлэнх аз жаргал амжилт бүтээлийн дэдийг хүсэн ерөөё. Эрдвийн компани маань ирээдүй гэрэлтэй, өнгөтэй, олон жил олон олон монголчуудыг ажлын байртай байхын төлөө, байлгахын төлөө бид цаашид хэчээ ажиллах болно. Та бүхэндээ баярын мэндийг дахин дэвшүүлье. 25 жилийн он цагийн хуудсанд олон олон амжилтын эзэнт болсон эрдэмчүүд байгалийн баялагийг илүү олон арга хэлбэрээр илүү оновчтойгоор боловсруулах үлгэр жишээ үзүүлж өнөөдөр олон олон залуус, олон олон бизнесийнхэнд итгэл найдварын төрүүлж маргаашийн уулуурхан олборлолтыг шин түвшинд гаргахаар сэтгэл итгэл нийлэн ажиллаж байна. Эх орны хон хөгжлийн төлөө эрдэмчүүд ажилласаар.